Өдөрт та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. За сорилт боломж бууралгийн энэ удаагийн дугаараар судлаач Дэлгэр Зултай ярилцах гэж байна. Бид нар агаарын бохирдол, ахаарын бохирдлоос хэрхэн өөрсдийгөө болоод өргөхтэй бас гэр бүлийн хамгаалалт талаар судлаачийн одоо чухал зөвлөмжийг та бүхэнд хүргэх гэж байна. За тэгэхээр урилгыг маань хүлээж аваад хүрэлцэж ирсэнд баярлалаа. Тэгэхээр хамгийн ихний асуулт маань юунаас эхлэх вэ гэхээр би яг өглөө гэрээсээ ингээд ажил руу алхаж хахад яг зам дагуу эцэгчүүд хүүхдүүдээ сургуультай хөрвж өгөх гээд дагуул явждаг байхгүй. Тэгэхээр судлаачдын зүгээс агаарын бохирдол хаасаагүй байгаа нь өмнө гэхдээ яг зам дагуу бол хамгийн аюултай гэж ярьдаг юм байлээ. Та энэ тал дээр дэлгэрүүлэн тайлбарлаад өгөөч. За юуны өмнө нэвтрүүлэгтээ өрсөнд баярлалаа. Тэгэхээр эхний асуулт бол яг хүүхдтэй холбоотой гэж би болоо өөрөө ойлгож хүлээж авч байна л да. А ер нь бол агаарын бохирдол Улаанбаатарт бол маш их хэмжээтэй байгаа. Тэрийг бол ихэнх их усүрэн гэр хорооллоос байдгаа гэд ярьдаг хүмүүс одоо судлаачд гараад баталдаг. А тэгвэл яг замын хажуугаар явж байгаа нөхцөлд бол таны өртөж байгаа агаар бол илүү машинаас автомашинаас үүдэлтэй бохирдол өртөж байна гэсэн. Тэр автомашины яндан бол газар байдаг, их доор байрладаг. Тэгэхээр бага насны хүүхдүүд бол ерөнхийдөө дандаа бага одоо яг хамгийн амьсгал түвшин бол 80 см, 50 см тий их 1 м дандаа доош нь байдаг. Тэгэхээр хүн металлууд буюу бидний эрүүл мэндэд илүү их хортой нөлөө үзүүлдэг. Хүн металлууд дандаа одоо 1 м-аас доош, 80 см-аас доош, 50 см-аас доош байрлаж байдаг. Тийм учраас ер нь бол эцэг эхчүүд 5-аас доош насны хүүхдээ замын хажуугаар дагуулж явах цэцэрлэг сургуульд нь хөрвүүлж өгөх юм бол өргөж одоо тэмэрч буюу өөрийнхөө амьсгалын түвшинд яг л метр 50-аас дээш түвшинд байх юм бол тэр их хүнд металлын хортлох мөн одоо автомашинаас үүдэлтэй энэ 2-2-ийн одоо өртөлтийг сэргийлж чадна гэсэн үг. Тэгэхээр нэгдүгээрт бол хүүхдтэй маск зүүлж авчих хэрэгтэй. А хоёрдугаарт болохоор хүүхдээ өргөөд дээшээ авчих хэрэгтэй. Одоо жишээ болохоор хүмүүс баса ойлгохгүй юм уу? Гэр ороолоос гарч байгаа утаа одоо юу гэдэг нь автомашина яндангаас гарч байгаа утаа хоёр тас ялгаа байгаа ах тий. Тэгэхээр миний сонссоор бол тэр нөгөө нэг автомашины аккумуляторас одоо гарч байгаа тэр одоо хорт удсан артуглах гэж одоо хүнд металл байгаа гэж байгаа байхгүй. Тэр нь болохоор хүүхдийн сэтгц эрүүл мэндтэй нөлөөлдөг гэж ярьж байгаа. Энэ талаар та тайлбарлаад хэлээд өгч. Аха. Тэр ер нь тийм дэлхийн тахин судлаад байхад бол гадаад орчинд байгаа агарын бохирдол нь дотор нь бас их усүрүүдээр ялгаж судалж байгаа. За их усүрүүдээр нь ялгаад үзэхээр манай Монголын одоо энэ гэр хорооллын айл өрхөөс гарч байгаа утаа олвол ерөөхдөө байомас буюу одоо байгалийн гаралтай бүтээгдэхүүнийг шатаасан. Тэр нь болохоор нүүрс, мод тийм юм шатаасан бохирдлууд нь их хөөр эзэлж байгаа. А гэтэл автомашинаас гарч байгаа бохирдол бол NO2, SO2 гэдэг одоо илүү астм одоо үүсгдэг амын уушмтгай органик нэгдүүд гэдэг илүү химийн найрлагын хувьд илүү хүнд комплекс хэлбэрийг ялгардаг. А мөн төрөн өөрөө дурдлаа тэр хар тоглох гэж яриад байна. Тэгээ хар тоглох бол яг хуу дэлхийн дахин болохоор урд нь яг бензин хийдэг, бензиний шаталтыг сайжруулах катализаторын маягаар хэрэгэлдэг байсан. А одоо бол ер нь Америк нэгдсэн улс хэрэглэхгүй байгаа гэж яриад байгаа. А тэгэхээр бид нар бол яг хуу манай орж ирж байгаа бензинууд бол стандарт хангаж орж ирдэг ингээд гэд ярьдаг боловч зүгээр би судлаач миний хувьд батхад бол магадгүй бензиний сүйдэлтэй хар тоглог их байгаа учраас хөрсөнд юм уу одоо хүүхдийн амьсгал түвшнөөс доошо бол хар тоглог их байгаа даа. Тэгэхээр тэр нөгөө хар тоглог маань өөрөө зөвхөн амьсгалын замаар шүүхтэд мөн хоол хүнстэн цог одоо гадаа тоглоод гараа угаахгүй орж ирээд одоо хөрсөнд байгаа хар тоглогоо гэчээ бохирдсан байлаа гэж бодоход гараа угаахгүй хоол идэх юм бол та хоолны замаар хоол боловсруулах замаар амьсгалаад та үнэхээр одоо их хар тоглогтой бензин хэрглэсэн машины утаан та автагдаад амьсгалчих юм бол амьсгалын замаар орж байгаа. А гэтэл зүгээр би ингээд явж байгаа нөхцөлтөө ч гэсэн арьсаа бид нар тэр хар тоглог шингэж авдаг. Тэр энэ бол хүнд металл эрүүл мэндэд сөрөг нөлөөтэй тун хэмжээний ихсэх юм бол бүр одоо сэтгэн бодох чадвар муудах хүртэл хэмжээнд хүрдэг. Тэгэхээр хүнд металл учруулсан одоо үйлчлэх хугацаа ч юм уу тэрний шинж тэмдэг нь харилцан адилгүй байгаа бох. Тэгэхээр одоо юу гэдэг гэр оролт амьддаг ч юм уу эсвэл байнга замдаа гоёд хүүхдүүд одоо хар туулгаар амсгалдаг байлаа гэж бодоход хэдийн хугацааны дараа энэ шинж тэмдэг нь илэрхий ямар хэлбэр илэрч болох үстгэцээ одоо юу сэтгэцэд нөлөөлөхөөс өмнө ямар шинж тэмдэг илэрч болох вэ? Аха тэгэхээр яг хар туулганы тухайд болохоор арьс хоол боловсруулах замаар шимэгддэг гэдэгтэйг адилхан буцаад эргээд шүлс хөлс одоо бидний гарч байгаа шээс өтгнөр бол баг хэмжээгээр бол ялгарч идэг. Тэгэхээр яг цуснах хэмжээ нь бол нормал хэмжээнээсээ буюу одоо стандартууд нь янз янз байгаа дээ тий 5 микрограмм децилитрээс 10 микрограмм децилитрээс хэмжээтэй болох юм бол ер нь эрүүл мэндэд сөрөг нөлөөлөх юм. Тэгэхээр яг хэрвээ цуснад хардгуулны хэмжээ 20-с дээш болоод ирэх юм бол хамгийн ихний шинж тэмдэг бол агуут сөрөг
одоо хүүхдийн хоол идэх аппетит муурах муудах тийм манай хүүхдүүд ингээ хоол иддэг юм а гэд яриад байдаг зарим хүмүүс тийм хоол идэх аппетит муудах нөөлчих агуулах замын одоо ер нь хоол боловсруулах замын шинж тэмдгүүд эхлээд илэрхэнэ а тэгээд 60 микрограмм децилитрээс илүү хэмжээтэй болоод ирэх юм болвол нөгөө түрүүний яриадсан сэтгцэд нөлөөлөх салгалах комд орох тэгээд одоо мэдрэлийн шинжтэй одоо шинж тэмдгүүд тийм таталт өгч юм уу тиймэрхүү шинж тэмдгүүд илэрдэг байна тэгэхээр эцэг эхчүүд бол яг мэдээч хэрэг цусцдах хэмжээг шууд бид нар ингээд одоо хараад мэдхгүй ч гэсэн ер нь бол хүүхдүүдэд ажиглаад тогтолт нь удаашиж ийн хурдан байна уу багштай нь ингээд ярилцаад ч юм уу тий тэгээд ах юм бол одоо сөрөг нөлөө үүсэж байгаанууд нь бас мэдэгдэж эхлэх боломжтой. Яг бүр их хүнд хэлбэрийнх болоод ирэхээр бүр ингээд буйлын дээдлийн одоо энэ бидний яриад буйлын дээдлийс ч одоо бол мах шиг юм яга өнгөтэй байх хэвээр тий тэрүүгээр нь бол цэнхэр судал татдаг. Тэр нь бол бүр нөгөө виталийн хэмжээ биед нь маш их хэмжээтэй болоод ирэхээр тийм болж байгаа. Тэгэхээр бол яг хэрэг биеэс гадагшлахгүй байлаа. За миний хүүхэд амьсгалчлаа, идчлээ гэж би бодход тий. За мэдээ шээс болзруулсан маа гарч байгаа маань. Хэрэг биеэс гадагшлахгүй байгаад ах юм бол нөгөөх нь ясанд хоримтлогдоод харт тул маань өөрөө. Тэгээ буцаад нөгөө үргэлж тэр хүний чинь ясан дотор харт тул байгаад хаа буцаагаад нөгөө хүндээ одоо өртөх өрөөл явуулсан. Гаднаас орж ирэхээс нэмж орж ирэхээс гадна ясанд байгаа нөгөө юу маань хардгуулга маань буцаад хүний хардгуулганы хортлогод өртүүлээд байдаг. Тэгэхээр одоо энтэй холбоотой цаашлаа дараагийн шатны юм уу гарч ирнэ тий одоо кальци урал нь удаашрах ч юм уу тэгэхээр өсөлт нь удаашрна гэдэг тий. Энэ бол бүр хүнд хэлбэрийн цусны тагуулмж нь 61-с дээшээ гарсан ч юм уу тийм тохиолдол тийм байна. Тэгэхээр эцэгчүүдийн зүгээс хамгийн эхлээд хүүхдийнхээ одоо юу гэдэг одоо биед ямар шинж тэмдэг илэрч байгааг ажиглах хэрэгтэй байнг. Дараа нь одоо юу гэдэг багштан зөвлөөд манай хүүхдэд ямар өөрчлөлт гарч ийн юу болж хичээл ном нь байна гэдэгтээ асуугаад а бүр цаашлал ер нь шинжилгээ өгөөд одоо тэ хэрэгтэй хэмжээ. Манайх юм одоо юу гэдэг харт тулгын одоо хүн дэтал өртөх магадлал өндөртэй бүсэд амьдрдаг бол ямар ч хэсэн шинжилгээ хийлгээ тодорхойлцох шаардлагатай юм гэж ойлголоо тэ. За тэгэхээр Улаанбаатарт амьдарч байгаа хүмүүсийн хувьд бол өртөх магадлал өндөр байна. Ялангуяа гэр хороолд амьдардаг ч юм уу шатхан дүгэх бензиний одоо газар ойролцоо амьдардаг ч юм уу хүмүүс тэ. Тэгэхээр за эртэл байгаа учраас бид нэр өртөх магадлал өндөртэй байна. Тэр тохиолдолд бид нэр иргэдэд өөрсдөө тий гэр бүлийнхэндээ ямар анхаарал шатны тусам юм хорыг гадагшлуулах тийм одоо арга хэмжээ байдаг болов. Яг их ингээд ер нь бол ингээд эмнэлгийн хэмжээд бид нар тогтоогоод хэрэв тэр хэмжээс илүү гарчихсан байх юм бол нөгөө нэг эм уулах тий одоо яг эмнэлгийн төвшөнд бол 2-3 төрлийн эмчилгээ хийгээд тэрийг сармагжуулах уруулаар гадагшлуулж байгаа. Тэр яг одоо би бас уншаад судлаад байхад болохоор яг нөгөө хувь хүн ахуйн нөхцөлд одоо тийм юм идээд уучих юм бол тэр нь хурцаад гарна гэдэг яг зөвлөмжүүд бол хараахан байхгүй гадаа. А хэрэв яг үнэхээр цусны батлагдаад тодорхой хэмжээс илүү байх юм бол одоо системтэй эмчилгээний сармжуулах уруулын эмчилгээ эмчийн хяналтанд орол хэлэх шаардлагатай. Гэхдээ яг хуу бас нөгөө талаар ингэж бодож болно л доо. Бид нар ингэж орчод байгаа маань эрсдэлтэй бүст байгаад байгаа мэдээ бүгд ойлгож байна. Тэгэхээр бол бид нар өөрсдөө тэр амьсгалаар орох уу, гидсээр орох уу, арьсаар орох уу гэдгээс бид нар өөрсдөө хамгаалж байна. Төрөний миний хэлсэн шиг гадаа ингэж төгчин шорондоо тоолоод ороод ирэх юм бол хувц өнөрийн гүвөөд угаагаад гар хөлийг угаагаад тий. А хэрвээ агаардын бохирдолд бид нар үнэхээр одоо ингэж өртөөд байна аа. Машинаас ингэж гадаа агаар амьсгалаад харт дулгараа би амьсгалчлаа, амьсгалын замаараа би харт дулгыг авчлаа гэж үзэж байгаа бол маск зүгээд тэрнээс сэргийлэх хэрэгтэй. Тэгэхэд нөгөө нэг орж байгаа замуудаа бид нар ойлгоод мэдлэгтэй мэдээлэлтэй болчих юм бол орж байгаа замыг хаагаад бөглөөд бид нар одоо билүүгээ оруулахгүй байх талаас илүү арга хэмжээ авч байна. Гэхдээ яг харт тулгын хувьд бол бас яг зөвхөн агаараас гэхгүй одоо ер нь маш их юу судлагдсан нь бол гэрийн нөгөө нэг будаг байдаг тийм харт тулга авсан будаг их хэмжээтэй байдаг. Тэрнээс гадна савнд хүртэл байдаг гэж сонсч байсан. Тийм тэгэхээр хиймээ бодсод ерөнхийдөө гэлтгар төрлийн одоо бид нар эмгэгтэйч нүдний тэн энтер гэж хэрглээд байдаг гэлтгар төрлийн бодисууд ер нь бол нөгөө харт тулга их хэмжээгээр агуулж хэргэлдэг байсан одоо бол хэрэглэхэд болсон гэж яриад байгаа боловч ер нь бол бас хэрглэж байгааг бол бид нар үүсэхгүй тийм тэгэхээр будаг одоо хүүхдийн тоглоом байна тийм жижиг хүүхдийн тоглоом одоо ямар будгаар ямар юугаар нөхцөлтэй ямар бутсын тэр их ингээл хүүхд байнг барайл амандаа хийгээл тийм будгийг авахлал ингээл тоглож идэг тэгэхээр тэрнтэй ч гэсэн бас хамааралтай. За агарын бохирдлоос хүүхэд ялангуяа сургуулийн насны хүүхдэд одоо юу гэдэг гадуур орчинд ингээ явахтаа агарын бохирдлыг өртөх магадлал өндөр байна. Нин ялангуяа одоо гэрээсээ сургууль хүртэл зайн хэр холойдын өдөр хідэн цагт ордгийн сургууль дээр хідэн баар өнгөрөөдгийн те ямар үеилүүд явдгийг цаг өдрийн гэдгээс шалтгаалаад хүүхдийн агарын бохирдлыг өртөх одоо бас өртөх эсвэл бас тодорхойлж байгаа гэж байгаа. Энэ тал дээр та ямар зөвлөмж өгөх вэ? Бид нэр яг юун дээр алдаад байна вэ? Магадгүй одоо хотын нөгөө захаас нөгөө зах хүртэл одоо хамгийн
агарын богцол өндөртэй цаг зөвдөгч юм уу тиймэрхүү юм ажиглагдаж байгаа тохиол. Тий, тэгэхээр ер нь бол яг агарын богцлыг одоо манай орны судлаачид бол судлаад эхлэв те. Тэрнээс хойш бол одоо найрлагын судлаа, их үүсвэрийн судлаа, тэгэхээр өртөлтийн бас зарим хүмүүс судлаж байгаа. Тэгэхээр яг нөгөө нэг агарын богцлын цагуудаа ингээ графикаар гаргаад үзэхээр бол ерөнхийдөө өглөө 9 цагийн үед бол хамгийн өндөр байгаа да. Тэгэд энэ нь бол тасралтгүй 12 цаг хүртэл өндөр байж байгаа. 12-оос 4 цагийн хооронд Улаанбаатар хот бол харьцангуй өвлийнч бай, зуныч бай уйралтай. А өглөө оройныхоо уйралтыг бодох юм бол харьцангуй агарын бохирдол багтай. А тэгэд 4 цагаас хойш тасралтгүй өсөөд өсөөр хагаад 22-23 цагийн үед хамгийн өндөр байгаад тэгээ буурж байгаа. Тэгэхээр бид нар бол яг өглөө 9 цаг буюу хамгийн нөгөө нэг агарын бохирдол өндөртэй үед бүгд ажил, сургууль, хичээлдээ явцгааж тийм хүмүүс. Тэгэхээр энийг бол бас сайн бодох хэрэгтэй. Ер нь бол би яг хамгийн өртөлт өндөртэй хамгийн бохирдол үедээ ихтэй цагт гараад явж байгаа бол бид нэр үр хүүхдээ өөрөө хамгаалахын тулд нэгдүгээрт бол өөрөө болон хүүхдээ маск зүүх хэрэгтэй. Хоёрдоорт бол би одоо нөгөө миний бодлоор хэрвээ мэдээж болдог бол хүн болгон янз янз болцоогоор л байж байгаа. Айл болохоор хүүхдийг сургууль цэцэрлэгийн өөрийн гэртээ нь ойрхон байлгах хэрэгтэй. Ингэснээр яаж юм хэрэг та агарын бохирдолд өртөх өртөлтийн цагийг багасгах юм. Тэгэхээр өртөлт гэдэг чинь бид нэр гадаа удаан байх юм бол мэдээж хэрэг би их хордно. Гадаа богинохан байх юм бол бага хордно гэдэг зүгээр логикоор бодготын өртөлтийг чинь ингээд хэмжиж байгаа янз бүрийн доо зорно. Цагт хідэн юу явж байгааг тэрнтэй адилхан. Тэгэхээр би өнөөдөр хүүхдээ хорооллын эцэсээс хотын төвийн сургууль зөөх гээд цаг 30 минут машинд авч явдаг бол нэгдүгээр там э төрөөр нэрэдсэн гадаад орчны агарын бохирдол буюу нөгөө гэр хорооллын сүйдэлт агарын бохирдол төрчихөж байгаа. А хоёрдугаар талаараа та нөгөө машины автомашины бохирдол буюу дизель одоо хөдөлгөөрт дизель комбас чинь гэдэг юм. Тэгээ дизелээс гарч байгаа хорт утаанд бохирдож байна. Тэгэхээр нөгөө зүгээр би гэрээсээ алхаж гараад сургууль руу ороход бол зүгээр гадаад орчинд байгаа агарын бохирдол буюу ихэнх нь гэр хорооллын сүйдэлтэй бохирдол өртөөд орж байгаа л би 2 цаг аав ээж байгаа машин дотор яваад очих юм бол тэрнээс өөр олон төрлийн хими одоо нэг ууршигтгай органик нэгдлүүд гхийн бохирдлууд тэ энэ 2 эсэ 2 гэдэг тэр нөгөө астм бактериа үүсгдэг тэр бодисуудад би илүү ихээр өртөөд сургууль дээр очиж байгаа. Тэгэхээр яг мэдээч хэрэг үнэхээр тийм нөхцөл байдалтай бол нэгдүгээр машины агаар цэвэршүүлэгч байдаг. Машины агаар цэвэрлэгч авч хэрглэж болно. А ихэнх машинууд бол өөрөөсөө HEPA фильтртэй байдаг. А тийм байх юм бол машиныхаа фильтрүүдийг маш сайн солиулж хэрэгтэй. Ялангуяа үйл болохоос өмнө нэг удаа солиулж хэрэгтэй. А 3 дугаарт болохоор машин дотор байсан ч гэсэн дээ ер нь бол маскыг тогтмол зүгэвшиж зүүх хэрэгтэй. Шаард болохоор машинд орох суучгаар агаарын мөртлөөс одоо хамгаалч нэ гэсэн ойлголттой байдаг шүү. Тэгэхээр машин суусан ч гэсэн давхар одоо маск зүүх нь чухал юм байна те. Тийм чухал. За тэгвэл Юу нэг л ингэ судалгаанаас дээр бид нар амьдралынхаа 70-80% дээр дотор орчин өнгөрөөдөг. Тэгэхээр агарын бохирдол гадаа байгаа бас доторч байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй учраас энэ тухай ярих нь зүйтэй тийм. Дотор одоо байгууллага, гэр, сургууль гэдэг ч юм уу энэ орчноодод бохирдлыг бид нар яах вэ? Яах вэ? Яаж зохицуулах хэрэгтэй вэ? Аа тэгэхээр ер нь 20 жилийн хугацаанд Америк нэгдсэн улсын одоо 90 гаруй одоо өвчин шалтгаануудыг аваад судалсан байгаа. Тэрэнд бол дээрээс 4-т дотоод орчны агарын бохирдол, дээрээс 9-дэр гадаад орчны агарын бохирдол нийт өвчлөлт нөлөөлж байна гэсэн юм судалгааны үр дүн гарсан байна. Тэгэхээр ер нь агарын бохирдлын дотор угаасаа дотоод орчны гадаад орчны гэж хоёр тусад нь судалдаг. Тэгэхээр одоо стандарт ч гэсэндээ ер нь бол ихвчлэн манайх бол гадаад орчны хаана. Тэгэхээр яг дотоод орчинд бол тэр стандартаа бид нар хэрэгэлдэг. Тэгэхээр дотоод орчинд бид нар яг адилхан ер нь бид нар одоо ингээд нөгөө дулаанаа цонх хаалгаар алддагтай адилхан яг адилхан агарын бохирдлыг бол цонх хаалгаараа бид нар авч байгаа. Тэгэхээр нэгдүгээрт бол агаар цэвэршүүлэгч авч тавих хэрэгтэй. Тэгэхээр ингэж агаар цэвэрлэгч би одоо сүүлийн үед ингээд нэлээд хідэн жил агаар цэвэршүүлэгч хэрэглэж байна. Тэгэхээр агаар цэвэршүүлэгч гэртээ тавиад оффистэ тавиад ингээд нөх хүчил төрчийн дутагдалд ороод эхэлдэг хүн. Яг бол нөх гаднаас ямар нэгэн хүчил төрч орж ирэхгүй. Та маань байнга тий байгаан агаарын буцаагаал нөгөө миний яриад байгаа нөгөө агаарын бохирдлууд буюу одоо тэр тоос тоосон зэрэг чинь ямаа чи шүүгээл буцаа гаргаад байхаас ч тэр агаар цэвэршүүлэгч өөрөө хүчил төрч чи үйлдвэрлэхгүй байгаа тий. Тэгэхээр бол би одоо сүүлийн эхлээд бол би зөвхөн ингээд агаар цэвэршүүлэгч тавь гэл ингээд зөвлөл яваад байдаг гэсэн. Тэгэхээр одоо хэдэн жилээс ингээд хараад байхад бол ерөнхийдөө бол ногоон ургамал одоо танай телевизор дөрөв яасан байсан тий хүчил төрөгч их ялруулдаг ногоон ургамлыг гэртээ тавиад тариад одоо офстой ч юм уу тариад а тэгээд дээрэс нь нэмэх нь нөгөө нэг агаар цэвэршүүлэгч. Агаар цэвэршүүлэгч юу гэсэн ямар үүртэй гэхээр агаар дээр байгаа хортой бодисуудыг тэр HEPA фильтр гэж яриад байгаа high efficiency фильтрээр шүүж аваад тэр бодисуудыг чинь тэр фильтр дээр шүүлтүр дээр нааж аваад үлдчихэж байгаа. Цаашаа болохоор зүгээр энтэтэлт ямар агаар орсон тэр агаар ч л гарч байгаа. Тэгэхээр таны одоо өвөнд тасалгааны хүчил төрөгч нэмэхгүй гэсэн. Тэгэхээр би одоо хувь хүнийхээ хувьд адилхан одоо Улаанбаатарт амьдардаг хүн болоо жишээлбэл цонхоо онгойлгодог. Яагаад гэвэл надад хүчил төрөгч хэрэгтэй. Цонхоо одоо ямар үед онгойлох вэ гэхээр
нэгдүгээрт би бол яадаг вэхээр тэр агаар цаг юм ингээд индекс хардаг. За миний орчин тойронд ингээд харахад индекс маань бага байна уу их байна уу гэдэг хамаарал онгойлгох уугүй юу гэдэг шийдвэрээ би гаргадаг. За хоёрдоорт тэр хэрэг бага байх юм бол би онгойлгоно. Онгойлгохдоо би цагаа бас харна. Яагад бол түрүүний миний яриадсан 12-оос 4 цагийн хооронд хамгийн бага бохирдолтой байгаа үед би цонхоо онгойлгоод хүчил төрөгчөө авчаад 4 цагаас өмнө би цонхоо хаадаг. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө нөгөө судалгаан дээр үндэслэн дадал хөвшлийг амьдралдаа хөвшүүлнэ гэдэг чинь чухал. Судлаач нар ингэж судалгаа маш хийгээл яваад байдаг. Яг энэ арт иргэдэд шийдвэр гаргагч нь судалгаан дээр үндэслэн юм хөргөн аягүй бага байдаг. Тэгэхээр яг одоо улирлаар нь үзээд өцгөд 12-оос 4 цагийн хооронд бол хамгийн бага бохирдолтой байна гэж. Тэгэхээр би бас миний таньдаг хүн ингэж ярьж байгаа сонссон. Би амралтын 2 өдөр гэртээ байсан, юусаа гадагшаа гараагүй, тэгсэн мөртлөө ханид хүрсэн байсан гэж байгаа юм. Тэгэхээр нөгөө нэг өвлийн үед бид нар агаар одоо бохирдолтой байгаа юм гэхэл юусаа огт агаар уурах. Эргээд бас сүргээр нөлөөлөх магадлалтай байна тий. Тий. Аха. Бодсон солилцоо огт явахгүй болчихсон. Тэгэхээр тодорхой хэмжээ агаараа оруулаад оруусаа гараа гэртээ сайн цэвэрлэх тийм арга хэмжээ авах юм байна. Гэхдээ цонхоо онгойлгохдоо нөгөө нэг индекс буюу одоо агарын чанараа шалгаж ийж онгойлгох нь гэсэн үг тийм. Тэгээ би бас ингэ сонссон. Одоо угаас агаар орж ирж байгаа учраас дагаад одоо юу гэдэг тоос тоосон зэрэг юм уу металд орж ирж байгаа. Тэгэхээр бас давхар сайн чийгшүүлэх хэрэгтэй агаараа. Тэгвэл ядаж одоо хурд юу гэдэг металын дээрх хад орж тундаг юм уу гэж сонссон. Тэгэхээр агаар цэвэршүүлэхээс гадна агаараа цэвэршүүлэх одоо чийгшүүлэх ажилтг бас сайн хийх гэж. Яг нөгөө нэг чийгшүүлэхээ хит хуураа байгаад хахаа нөгөө юунот чинь бохирдол чинь яонжоод ингээд итгэвчээд яваад байдаг. Тэгэхээр нөгөө нэг яонжих нь багасчхаараа нөгөө нэгдээд унаад тээ чийгшээд хоорондоо нэгдээд хүндрээд устаа нэгдээд ч юм ингээд. Одоо жишээл энэ 2 эс 2 гэдэг төрөний яриадсан тэр бол хамгийн их уусантай байцууд тий. Тэгэхээр тэд нар бол жишээлбэл уусаад өөр нэгдэл болоод унах юм. Аха. Эсвэлийн жилүүдэд иргэд болохоор ямар ч хэсэн бидний өөрсдөө хамгаалах хэрэгтэй байна. Хамгийн наад зах нь маск зүүх хэрэгтэй байна гэдэг ойлголтыг бол мэддэг болсон тийм. А тэгтээ бид нар маск зүүхтэй бас одоо яаж зүүхтэй зүүхтэй ч юм уу жоохон алдаа гаргадаг байж магадгүй. А тэгээд маскыг яаж зүүх хэрэгтэй зүүхтэй юм, яаж сонгох хэрэгтэй юм талаар зөвлөж өгөөч. Тэгэхээр маскыг бол ерөнхийдөө тогтмол зүү гэж бид нар яриад байгаа. Нэгдүгээр нь болохоор хэмжээгээ тааруулж явах хэрэгтэй. Өөртөө өөрийнхөө нүүр. Тэр одоо нөгөө нэг тий L M S гэдэг одоо тий хүүхдэд болоод жишээл би одоо жишээл хүүхдэд зүүлэх юм бол хүүхдийнд маскнууд тий. За тэр бол хамгийн чухал. Хэмжээ тааруулж яваад байгаа хамгийн гол шалтгаан маань гэхээр нөгөө маск чийг нүүрэндээ ингээд нөгөө нэг өөр одоо гаднаас агаар орж ирэхгүйгээр яг ингээд таарсан байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр хэрэв та том маск авчих юм бол томдод жинжиг маск авчих юм бол нөгөө амьсгалах одоо хэмжээ чинь багасаад одоо маскын дотор өөрө бактериад байна гэсэн үг тийм. Тэгэхээр хэмжээгээ нэгдүгээр шалгаж аавна. Аа хоёрдугаар дотор нөгөө фильтрнийхээ шүүх чадварыг тийм 90% шүүжийн 95% шүүжийн 99% шүүжийн. Ер нь бол Улаанбаатарын нөхцөлд би бол зөвлөд байгаа тийм 80-аас эхлээд байгаа шүү дээ 80 90 91 юу шиг 95 99 гэдэг. А Улаанбаатарын нөхцөлд бол ер нь 95-аас дээш одоо хувийг шүүдэг. Тэгэхээр ер нь гадаас орж ирж байгаа бохирдлыг чинь 95% шүүж аваа 5% чинь амьсгалж байна гэсэн. 80% гэх юм бол та 80% гадна шүүжүүлдэгэд 20% нь өөртөө амьсгалж байна гэсэн үг тийм. Тэгэхээр нэгэнт маск зүүж байгаа юм чинь 90 гаруй хувьтайгийн зүсэн дээр. За нэгдүгээр нь хэмжээ сонгож хэв. Хоёрдугаар нь болохоор яах хэв гэвэл битүүнчлэг маш сайн хангаж зүөх хэв. Хүн харахад ингээ маск зүүсэн юм шиг боловч доогуураа ингээд нүгт нь онгоцсон явж явах юм бол энэгээр чи ингээл нөгөө бохор агаар чи орчихоо. Тэгэхээр нөгөө фильтр дээр шүүгээд байгаа хэрэг гарахгүй гэсэн үг. Тэгэхээр битүүмжлэх хангалт гэдэг нь болохоор нэгдүгээр нүүрэндээ тааруулж зүүн одоо жишээл энэ эрдэн энтэтэлтэй байдаг ч тэрийг бол чангалах ч юм уу тий суллах ч юм уу өөртөө тааруулад а хоёрдоорт болохоор энэ дээдлэлт нөгөө нэг юм төмөр байдаг. Энэ уян төмөр байдаг. Тэрийг бол яг ингээд хамрын энэ хоёр хэсгээр ингээд шууд ингээд өргөдөө зай гарчдаг. Тийм учраас тэрийг бол яг хамрынхаа хэсгээр ингээд дараад ер нь бол гаднаас агаар орохгүйгээр битүүмжлэх хангах хэрэгтэй. За гуравдаар болохоор би одоо энэ ч хүнийхээ үүднээс хэлэхэд байгаа юу вэ гэхээр нэг масыг 7 хоног 2 7 хоног зүүдэг гэдэг хүмүүс яриад байдаг. Тэр болохоор буцаад яадаг вэхээр нөгөө чийхтэй харанхуй орчин ингээд үүсгэхэд буцаад өөрөө халдварлуулах магадaltaй байдаг. Тэгэхээр бол ерөөсөө масыг бол тасралтгүй 2 цагаас дээш зүүх хэрэггүй. Тэгэхээр чи нөгөө ууран цанан цохоо дээрэс нөгөө чийг нь ингээд яагаад буцаад ингэж чана. Тэгэхээр 2 цаг зүгэд одоо хатаах тэрийг одоо яадгийн температураар халаах ч юм уу тийм одоо юу хийх хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол шууд утгаараа би юу гэж хэлэх гээд байна гэхээр гадаа удаан хугацаар битгий бай. Байхаас шууд залсхий. Гарахаар бол гэс богн хугацаанд маска зүгээд гараад ажил төрлөө амжуулчаад хурдхан шиг өвөрмжлүүлэн 4 5 цаг тэр маска зүгээл одоо шүүж байгаа юм чи яад ингээл халахад байх шаардлага байхгүй. Айл болохоор л 5% ч гэсэн бид нар оруулмааргүй шүү дээ 95% маск зүүчихэр тийм. Гэхдээ маск
маск одоо нүг нарийн шигтлэг тоосон цар гэж яриад байгаа штэ. Тим 2.5 ч юм уу. Тэрийг нэр шүүж чадхвал уу? Яадаг юм бол тэр бол нэлээ жижиг хэмжээний бидний нүдэнд огт харагддаггүй юм жижиг тоосон цар гэж яриад байгаа. Тэрийг яадаг юм бэ? Тийм. Тэгэхээр яг тэр тоосон цар гэдэг юм чинь юу яриад байгаа гэхээр 1 метр куб агаарт хэдэн микрограмм одоо 2.5 миллиметр одоо усны нэг ширхгээс 20 дахин бага хэмжээтэй хэдэн грамм байгаад байгаа гэдэг бид нар концентрацаар тэрийг яриад байгаа байхгүй. Тэгэхээр нэг хүний усны ширхгийн диаметрийг 20 хуваасантай тэнцүү нарийн ширхлэгч одоо 5 дахин бага нь болохоор бүдүүн ширхлэгдэж байгаа. Тэгэхээр сүүлийн үеийн мас нь бол PM2.5 гэж бичсэн байгаа тийм. 3 мм мас нь төр үзүүлэлтүүд дээр янз бүр байгаа. Тэгэхээр яг зориултын тийм хөвлөлт одоо бичгтэй маскнууд бол тэр нарийн ширхлэг тооцчих бол шүү гэдэг. Яагаад гэж юм хэр энэ ч нөгөө агаар дээр хөвж байгаа хатуу бит учраас тэрийг шүүх чадвартай байгаа. Тэгэхээр тэр HEPA фильтр гэдэг яриад байгаа агаар цэвэршүүлэгчний шүүлтүүр одоо бас яг тэр зориултын маскнууд бол шүүн. А гэхдээ манайхан болохоор зүгээр нөгөө нэг ханиа төрхтэй зүүдэг маскнууд үчирдэг. Эмнэлгийн цэнхэр маск. Тэр бол шүүхгүй. Тэгэхээр тэр бичгийг бол маш чухал харж иж уншиж авах хэрэгтэй. За тэгэд энд бас нэг зүйлийг дурдхан зүйтэй болов агарын бохирдлоос үүдэлтэй жишээл тухайлбал агарын бохирдлоос шууд хамааралтай өвчин насварлт гэдэг нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас хийсэн судалгааг би харчихсан байхгүй юу? Я Монгол асууд хийсэн. Тэгэхээр энэ тал дээр та нэг ямар хөд тоо зөвлөлт байна? Одоо хүүхдийн энэ дэдэл зүр судасны өвчлөл, уушгины одоо юу гэдэг нь төрлийн өвчлөл ч юм уу? Энээс үүдэлтэй насварлт Улаанбаатар ялгаа Монгол асууд ямар хэмжээнд байгаа бол? Аа тэгэхээр яг судлаач нарын хийсэн судалгаануудаас бол одоо нөгөө нэг Ryan Island инх шаргал гэдэг хүмүүсийн хийсэн судалгаан дээр болохоор ингээд зүр судасны өвчлөлийн 9 хүртэлв уушгины хадраа насварж байгаа насварлтын 40 хүртэл хувь нь агарын бохирдлоо шууд хамааралтай байна гэж. Тэр яг уушгины хавдартай хэрнээ та хэрэг агарын бохирдлоо орчин амьдртгүй бол 40% насварахгүй байх нь. Тэр нөгөө насварлтыг одоо хурцгаад байгаа. Тэгэхээр ер нь бол шууд утгаараа бол агарын бохирдол хамгийн түрүүнд амьсгалын замын өвчин, хоёр дахь нь зүрх судасны өвчин нөлөөлж байгаа. Тэгэхээр одоо судлааг бол цааш мэдэрч наривчлж хийх хэрэгтэй. Тэгэхээр нөгөө нэг тархин тус арга өвчнөдөө бас өнөөдөр агарын бохирдол хэсэгт маргааш нь тархин тус арга өвчин ихсэж байна гэдээ гадны ороод хийсэн судалгаанууд байдаг. Тэгэхээр насварлттай шууд хамааралтай байна, маш ихээр хамааралтай байна. Түрүүний хэлснээр өвчлөлтэй болохоор бас хамааралтай байна. Өнгөрсөн жил өлө 2 жилийн өмнө хүүхдийн эмнэлэгтэй холбоотой нэг тоо мэдээлэл яваад тасахгүй хүүхдийн 1000 төрөл тутамд 60 70 хэд гэдэг бас тийм байна гэж яриад байгаа. Тэр ихэр өгнө баталгаатай мэдээлэл. Үнэхээр одоо хүүхдийн ихний болоо сүүлийн сарууд хамгийн хэмзэг өгдөг гэж яриад байгаа шүү дээ. Тэр сарууд нөлөөлж байгаа юм. Үнэхээр тийм бодтой байна. Тэр яг тэр 100,000 72 жилүү тэр бол яг нөгөө Дэвид Барбертон гээд Лос Анжелес их сургуулийн эмч манай эхнэлсэн эрдэм шинжилгээний төвийнхэнтэй хамтраад хийсэн судалгааны дүн яваад байгаа. Тэр судалгаагаар мөн адилхан одоо ураг өөрөө зулбах буюу одоо монголоор бол зулбах гэж яриад байгаа нэ. Тэр процесс нь өвлийн уйлрал зуны уйлралаас маш ихээр ихсэн байна. Энэ бол агарын бохирдлаа шууд хамааралтай байна гэд бас гарсан байгаа. Тэгэхээр ер нь бол тий жирэмсэн ихчүүд болон одоо урагт бол хамааралтай байна гэдэг судлаач нар бол баталж байгаа. А мөн одоо бас угаар судалгаа гэдэг явагдаад байгаа тий. А гэртэ фильтр тавьсан тавиагүй хоёр өрхийн төрж байгаа хүүхэд нь бол 80 грамаар зөрүүтэй байна. Хүүхдийн жинд хүртэл нөлөөлж байгаа гэсэн. Тий. Тэгэхээр бас хүүхд эндхээс гадна за ингээд төрлөө гэж бодоход сэтгэл зүйн үүнд ч юм уу бие махбодын хөгжилд нь тодорхой хэмжээг нөлөөлсөн байхыг бас үүсэхгүй тий. Тий. Тэгэхээр одоо ер нь болоод яг ингээд хүүхэд төрөд гараад ирэхээсээ өмнө их ингээдсэн байхдаа ууш нь бол ингээд ажиллахгүй жаа штэ бид нар цусан хамжир хангаж байгаа. Тэгэхээр сүүлийн одоо 3 сар бол эрчимтэйгээр нөгөө гадагшаа гарч бид нар агаар амьсгалахтаа бэлдээд уушгины хөгжил маш эрчимтэйгээр явагддаг. Тэгэхээр яг жирэмсний сүүлийн 3 сарын хугацаанд бол ургийн уушгины хөгжил их эрчимтэй явж их үед жирэмсэн ихчүүд аль болох цэвэр агаарт байж агарын бохирдолд өртөхгүй байх нь чухал байдаг. Тэгэхээр төрөөд гараад ирсэн ч гэсэндээ эхний 2-оос 3 сар бол хамгийн чухал гэдэг юм. Тэгээ нөгөө төрж гарч ирснийхаа дараа ч гэсэн тэр хүмүүс ч уушгинг ингээд хөгжиждэг. Тэгэхээр 2-оос зарим судлаачд бол 2 гэ зарим 3 нас хүртэл уушгин бүрэн хөгжөөгүй байдаг. Тэгэхээр тэр яг хөгжөөд нэг юм ургаа цэцгэлээ цэцгийг бид нар батгаж ч гэсэндээ дөнгөж ургаж эхэлж яхад нь бид нар муухай хогтой юутай байлгаад авах юм бол тэр чинь урахгүй. Тэрнтэй яг адилхан хүүхдийн уушиг бол 3 нас хүртлэе маш цэвэр агаарт одоо өвчин юм хатгаа ингээд тусчээд имлэг төвтэд байгаа хүмүүс яриад байгаа. Тэр чинь нэг хөгжилтэн шууд нөлөөлөд байгаа. Тэгэхээр 3 нас хүртэл бид нар ядаж үр хүүхдээ цэвэр агаартай газар байлгаад 3 наснаас хойш бол тээ маск зүүгээд юм уу тээ нэг одоо хотоотой орчин орлооч гэсэндээ гэртээ агаар цэвэршил тавьд юм уу цэцэрлэгч агаар төвшүүлэлт тавьд юм уу тий бүгд олон судалгаан дээр үнэлэгдсэн л одоо авах арга хэмжээ надад байгаа. Одоо миний
улсаар бол Улаанбаатар хотод 6 төрлийн одоо агарын нөгөө нэг 6 газар агарын бохирдлыг хэмждэг багж байна гэж яриад байгаа шүү дээ. Тэгээ бид нар агаар цэг юм байна гэдэг тийм аппликейшн хүртэл гаргадаг. Тэгэхээр энийг хүмүүс мэдчихэж байгаа. Гэхдээ одоо за би юм байна гэж харчаад байгаа. Яг яаж амжилттай бид нар хэрэгжүүлэх зэрийг өөр ташигтаагаар тийм хэрэгжүүлэх. Аха. Тэгэхээр яг 6 чвшилтэй 15 станц байгаад байгаа. А тэрнээс яг тогтмол ажилтг нь бол яг янз янз ажиллаж байгаа. Тэгээ 10 гаруй бол ажиллаж байгаа. Тэгэхээр энэ 10 гаруй станц тус бүрдээ бид нар тэр агаар цэг юм энэ бид нар агаар цэг юм энэ цагуурын хүрээлэн одоо орчны одоо судалгааны төвийнхэн бол хамтраад агарын бохирдлын индекс гэдгийг гаргаж ирээд өнгөөр ингэж ялгаад байгаа. Тэгэхээр энэ бол зүгээр ингэж зүгээр хар ухаанаар ихний ээлжинд хэлэхэд бол хүн улаан гэрэл асгаар замаар ингэ явдгүй те ногоон гэрэл асгаар явдаг. Яг тэрнтэй адилхан маш их бохирдлттай болоод ирэх юм бол уу улаан гэрэл тасч байгаа. Тэгэхээр агаар цэг юм энэ аппликейшн дээр шууд ингэж ороод талхархаа харахад олон улаан гэрэлнээ тасцсан байх юм бол чи юу гэж ойлгох вэ? Би явахгүй байх нь вэ? Гарахгүй байх нь вэ? Хөдөлгөөнөө ингэ хязгаарлах нь гэж болох. А шар гэрэл ассан байх юм бол за би ерөнхий тийм юм өнөөдөр хий гэж бодож исэн дөө. Тэнд очих банкны карт нийлгээ би бодож исэн байж болно шүү дээ. Тэрийг бол нийлэхээр явна. Тэгтээ би маска зүүж байна. А ногоон гэрэл асчих юм бол а ер нь болоод эрүүл мэндэд нөлөөлөхгүй гайгүй мэн би гараад явах гэсэн ойлголттой. За тэгтээ яг бол энийг бол зүгээр хар цайн зургаар бид нар хүмүүс ингээ хэрэглэх гэж хэлээд байгаа. А яг тэр агарын бохирдлын индекс гэдэг ойлголт чи яг ямар ойлголттой гэхээр 5 төрлийн бохирдуулагчийн эрүүл мэндэд нөлөөлж байгаа нөлөөллөөр нь дундажлаад хүмүүст одоо том баяр хүргэх зорилттой. Тэгэхээр тэр 5 төрөл нь болохоор озон, NO2, SO2, CO одоо бидний яриад байгаа тоосон зэрэг гэдэг юм PM. Энэ тавын дунджаар эрүүл мэндэд нөлөөлөх нөлөөллийн түвшнөр таван үзүүлэлтээр хуваацсан байна. Тэгэхээр Монгол орн бол яг Америкийн нэгдсэн улсын одоо агарын чанарын индексийг шууд авдаг. Тэгэхээр дэлхий дээр бол янз янзын индексүүд байдаг. Орчуулад авж байгаа нь бол тийм байдаг. Тэгэхээр индексээр бол ер нь 500 индексээс дээшээ гарчих юм бол цоо эрүүл биетэй хүн байсан ч гэсэндээ сөрөөр нөлөөлнө гэдэг нь юу гэсэн үг вэ гэвэл та гадагшаа гараад хэрэггүй гэсэн. Цоны одоо ингээд бид нар өвлийн удирдлагад өвөл утаал гээд нэг гэхдээ мэдээж бид нар ингээд сая гаруй хүн энд амьдарч байна. Өвөл бас цон ч гэсэн бохирдлттай байх. Цонд ер нь ямархоо байдаг вэ? Цон тоосон зэрэг хэмжээ бүр ихсдэг байх тийм. Ер нь бол яг олон жилийн дунджаас ингээд харж байхад бол цон бол тоосон зэрэг хэмжээ багасдаг, харьцангуй багасдаг. А тэгэхээр том ширхэглэх тоосон зэрэг хэмжээ жоох ихсдэг. Ялангуяа хаврын удирдлагад бол ихсдэг. Энэ бол нөгөө тэгэхээр бол том ширхэглэх тоосон зэрэг хэмжээ ял ихсдэг. А тэгээ хоёрдугаар бас нэг энэ цонч ажиллахсэн цонууд бас ажилладаг аа ингээд энэ тэнд томор гарахаар манай одоо яг одоо энэ агаар цаг юм руу орох юм бол улаан дээр асцсан яваад байдаг. Тэр бол яаж юм хэр зууны өдрөлт ч гэсэн бид нэр өндөр эрсдэлтэй. Тэр агарын бохирдлын судалдаг хэсэг хүмүүс бол зуун тэрэга маска зүгэд хоорондоо яриад өнгөрчихөж байгаа хгүй. 300-аас илүү байна, 500-аас илүү байна. Гэтэл манай Улаанбаатар очиж заримдаа 4-5 өдөр ингэдэг нөгөө төмрийн утаанд бүрхэтчихэд ингэ байгаад. Тэр бол бүр нөгөө нэг Лондон юутай адилхан огцом их өндөр бохирдлт гинт орж ирээ. Тэгээ тэр нь тасралтгүй өдөр шөнөгөө. Манай төрөн би яриадсан Улаанбаатар одоо гэдэгт одоо 12-4 цагийн хооронд сэлмэг аваад байна. А тэр 100 байгаа тэр төмөрс үдэлтэй утаа бол өдөр шөнөгөө тасралтгүйгээр маш өндөр хэмжээтэй байгаа учраас маш их эрсдэлтэй. Тэгээ 100 хүмүүс дээрэс нь гадаа маш их арга хэмжээ явуулдаг тий. Одоо гадаа их байдаг. Тэгэхээр тэр яг төмөртэй нөхцөлд бол бас л яг өвөл яаж байдагтайга адилхан арга хэмжээ авах хэрэгтэй. За манай өнөөдрийн дугаард судлаач дэлгэр зал оролцлоо. Агарын бохирдлоос ирэхэн өөрчлөлтөө болон гэрүүлэн хамгаалалт талаар зөвлөгөө өглөө ингээд нэвтрүүлэгт хүрэлцээсэнд баярлалаа. За баярлалаа.